зөвлөс 2022 онд хийсэн ажлын тайлан мэдээлэл бүх зүйлийг сонслоо. Мэдээж төрийн албыг боловсронгуй болгох, сайжруулах, хангалт, хариуцлага, сахилга, бүтээмж, үр дүн гэд олон зүйлүүд дээр бид шин зорилтууд, үйл ажиллагаануудыг авч хэрэгжүүлж байгаа. Тодорхой үр дүнгууд түрүүчээсээ гарч байгаа баг. Гүйцэд гарах цаг хугацаа бас шаардах болов уу гэж ингэж ойлгож байна. Гэхдээ сая Улсын их хурлын намрын чуулганы завсарлагаанаар их хурлын гишүүд тойрогтой ажилласан. Иргэдээс гарсан сандуудыг бүгдийг судалж үзсэн. Багцлаад үзэхээр нэг 10 санд гарч байгаа. Тэр дотроос 2 санд манай энэ төрийн албан хаагчтай холбоотой гарч ирээд байгаа. Тэрэнд юу байна гэхээр зүгээр энэ цалин хөлсний ялгамжтай байдал, цалин хөлсний төвшин бага байгаатай холбоотой асуудлыг ихээхэн гаргаж ирж ярьсан. Дандамаа соёлын байгууллагч гэдэг юм уу, ус цаг уур орчны шинжилгээний байгууллагч гэдэг юм уу, эдгээр байгууллагын албаачдын цалин хөлстэй холбоотой асуудал маш ихээр яригдсан. Дээр нь цалин хөлстэй адилтгах тэр урамшууллын асуудлууд ялгамжтай болгогдож байгаа тухайн асуудлууд маш их яригдсан. За энэ үнийг их хурлын олонхын бүлгээс засгийн газарт судлаж энэ асуудал олж ир гэдэг чиглэл юм ийм өгсөө. Нэг. Хоёр дахь зүйл төрийн боловсон хүчнийг бэлтгэх, чадваржуулах, за бүтээмжийг нэмэгдүүлэх, сахилга хариуцлагыг сайжруулахтай холбоотой багц асуудал гарч ирсэн. За энэ талаар бас тодорхой чиглэл юмнуудыг холбогдох газруудад өгсөн гэж. Тэгэхээр би юу гэж эндээс одоо ярьж ийнө асуух гэдэг юм тэгэхээр зэрэг төрийн албаны зөвлөл холбогдох төрийн байгууллагуудтайгаа хамтарч улсын хэмжээнд энэ төрийн боловсон хүчнийхээ бодлогын нэгдмэл байдал за тэгээ тэр цалин хөлс үнлэмжийнх нь асуудал энэ юмнууд дээр тов тодорхой хийсэн судалгаа тэгээ тэрүүн дээр толгуурлаж авч хэрэгжүүлэх арга хэмжээний одоо зөвлөмж чиглэл гэдэг юм уу хүсэлт өгөгдсөн юм юу байв нэ энэ дээр нэг тодорхой хариулт авмаар байна гэж. Хоёр дахь зүйл төрийн байгууллагуудын бүтцийн асуудал за тэгээд цомхон чадварлаг байх тухай асуудал итэргээл ярихаар зэрэг яалтч байхгүй зохис тарцааны тухайд асуудал гарч ирээд байгаа юм л. Тэгэхээр биднүүсийн одоогийн байж байгаа энэ төрийн албаны бүтц юм чи ер нь хэр оновчтой байгаа юм бэ? Нэг. Хоёр дугаарт ерөөсөө энэ бусдаар гүйцэтгүүлэх ажил үйлчлэгээ гэдгийг бид юу гэж ойлгож энэ төрийн албаны бүтцээсээ тэр чиглэлийнхээ ямийг чөлөөлөх юм бэ гэдэг асуудлаа. Энүүн дээр одоо хийгдсэн тодорхой тооцоо судалгаа бодлого чиглэлүүд юу байна вэ гэдэг асуудлаа. Гурав дахь зүйл төхөний зарчмын тухай биднээс их ярьж байгаа олсууд тэгвэл төрийн боловсон хүчнийг бэлтгэх, чадваржуулах энэ үйл явц ямар системтэй яаж явах юм. Зүгээр эрүүл мэндийн салбар дээр бол би тэр төгсөлтийн дараах тэр сургалтууд гээд үйлтэй яваад бас гайгүй үр дүнгууд байгаад байх шиг харагддаг. Бусад салбарууд дээр энэ үнийг ер нь яаж бид авч ашиглавал зохистой байж болох юм бэ? Энэ талаар одоо бид хэд юу ярих юм гээд. Дараа нь гүйцэтгэлийн үр дүнгийн удирдах санхүүжилтийн асуудал бид яриад байгаа олсууд байгаа юм. Тэгээ энэ үнийгэн журмалсан харилцаанууд нь төгс байх үү? Гүйцэд боловсронгуй бол чадаагүй байгаад байгаа юм биш үү даа? Гэж ингэж харагдаад байгаа. Энэ талаар За 85 Зөндөөг ямар төгс. За гишүүний асуултанд хариулъя ямар төгс. За сүүлийн 2 жилийн хугацаанд хийгдсэн судалгаа дээр төрийн албан хаагчдын өмөрлөх нөхцөл өнөөгийн одоо тулгамдж байгаа асуудлуудыг тодорхойлоход чиглэлсэн тусгаар судалгаа нь хийгдсэн байгаа. Төрийн албаны ангилал зэрэглэлийн байдал мөн цалин хөлс ни бүтц нийгмийн хамгааллын асуудлуудаар бол удирдлагын акцентай хамтарсан захиалгах судалгаануудыг хийгдсэн. Энэ дээр яалтчгүй өнөөдөр тулгамдаад байгаа асуудлууд цалин хөлсний ялгамжтай байдал. Энэ судалгаанууд дээр үндэслээд төрийн албаны зөвлөл болон холбогдох засгийн газрын байгууллагуудтай хамтраад ямар одоо үе шаттай арга хэмжээ авахар
эхлүүлсэн бэ гэхээр нэгдүгээр цалин хөлсний суур одоо тогтолцоог бий болгоё. Суур цалин хөлс нь ямар нэгэн ялгамжгүй ижил төрлийн ажил үүрэг гүйцэтгэж байгаа албан хаагчид бол нэгдмэл байх юм аа. Энэ нь англил зэрэглэл буюу ажил үүргийн хариуцлагын хим химжээ одоо үрэтэйгээ уялдсан байна гэдэг энэ зарчим байгаа. Ингээд эхлүүлсэн ажлын төрөн Товч эхлэл нь бол таван шатлалтай цалингийн системээс нэг өртэй цалингийн систем шилжүүлсэн энэ ихний зүйлүүд байгаа. Гэхдээ энэ нь одоо бүрэн одоо бүх албан хаагчдыг хамарч чадаагүй бол асуудал орч байгаа. Тэгэхээр дараагийн үе шаттай арга хэмжээ бол тэр ялгаатай ялгамжтай байдлыг нэг суртаа болох хэвээр энэ хөдөлмөрийн үндсэн суур зарчмуудын асуудал байгаа учраас бид энэ үүргээ хэрэгжүүлнэ гэдэг асуудал. За төрийн албан хаагчдыг бэлтгэж байгаа асуудал дээр 22 онд гэхэд бид 9320 одоо төрийн албан хаагчийг сургасан. Энэ сургалт маань анх орж ирж байгаа төрийн албан хаагчдад чиглүүлэх ажлын байран дээр нь сургах ийм сургалт байгаа. А мөн одоо 1 жил болон 3 жилийн давтамжтай шатлан дэвшүүлэхэд шаардлагатай ийм сургалтын тогтолцоонууд өнөөдөр явж байгаа. Гэхдээ төрийн албан хаагчийг ажил хөдөлмөр эрхлэлт нь чиглэлсэн яг оновчтой сургалтын систем болж байна уугүй юу гэдэгтэр бид нар эргэж дахиж дүгнэлт хийгээд тогтолцоогоо үр дүнтэй сургах чадвахжуулах ингэснээр бүтэмжийг бол тодорхой хуваар нэмэгдүүлнэ гэж ингэж тооцож байгаа учраас сургалтын үр өгөөж хамрах үрээ агуулгыг бол шинжлэх ёстой гэдэг ийм суурь байгаа. Ялангуяа төрийн албан хаагч, төрийн алба эрхэлж байгаа хүмүүст одоо төр үйлчилж байгаа гэдэг концепцийг нэгдүгээр одоо баримтлах, хоёрдугаарт одоо гендерийн болон хүний эрхийн бусад асуудлуудад мэдрэмжтэй байх, ажлын байрны дарамтаас сэргийлэх, авилга одоо ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх гэсэн энэ суурь ойлголтуудыг маш сайн өгөх ёстой юм. Ингэжээж бид одоо дараа дараагийн үүсэж байгаа зөрчил болон одоо эрхцүүн бусад үр дагавруудыг эрэг болгоно гэдэг ийм төсөлтэй ажлууд шаттай хийгдээд явж байгаа. Гүйцэтгэлийн менежментийн тогтолцоо төрийн албаны байдлаар өнөөдөр бүрэн сайн болоогүй байна гэдэг энэ зүйл байна. Тэгээ яагаад вэ гэхээр нэгдүгээр үнэлгээний механизм нь тодорхой байна. Хэнийг яаж үнэлэх вэ? Ямар ажил хэнд хуваарлаад түүнийгээ үр дүнгийн тооц чадах вэ гэдэг энэ шалгуур үзүүлэлтүүд руу оновчтой тодорхойлж чадаагүй байгаас болж байна. Хоёрдугаар субъектив байдлаас зөвхөн дарга төрийн албан хаагчийг үнэлдэг ийм тогтолцоо бол бас бүтэмжид сүргээр нөлөөлж байна гэдэг ийм зүйл ажиглагдсан учраас гүйцэтгэлийн менежмент дээр бол бодиттой үнэлэх 360 хэмжээний үнэлгээ гэж бид яриад байгаа. Тэр олон талын үнэлгээний арга гарга зүг бид нэр ашиглана. Хэрэглэгч юу гэж үнэлж байгаа юм? Хамтран ажиллагч энэ хүний ур чадварыг юу гэж үнэлж байгаа юм? Байгууллагын үр дүнд энэ хүн ямар хувь нэмэр оруулваа гэдгийг бодиттой үнэлэх ёстой. Ингэжийж бид жинхэнэ сайн ажиллаж байгаа хүмүүсээ урамшуулах дэмжих тогтолцоог бүрдүүлж чадна гэж ингээд тооцоод өрчлөлийн одоо менежментийг хийж эхлүүлж байна гэж хэж. За, бачаалал шин тодруулъя. Тийм ээ, ерөөсөө энэ төрийн албанд энэ ангиллын асуудлыг бид мэд бодмоор байна. Яг мэрэгчлэрээ ажиллах усуудыг ТЗМ болгоод өмүүлэт байдаг юм их болчихмоор байгаа. Одоо тэр хөдөө аж ахуйн тасаг, мал эмнэлгийн тасгууд итэргээд, байгаль орчны чиглэлийн энийг баахан асуудлууд итэргээд. Ямар ч одоо тийм үрдэн хүлээгдэхэрэггүй тийм зүйл байхгүй энэ. Өөрийнхөө үйлчлэгээ ангиллаараа л яв. Тэгээ тэр баталгаа юм хангадаг ирчмөрөөгөө орох хэрэгтэй болов уу гэж ингэж бодоод байна. Наад энэ гүйцэтгэлийн үнэхээр энэ тийм үрдэн цөөрлс үйл явц явахгүй байгаа бол удирдлага санхүүжилтийнх нь тогтолцоог их боловсронгуй болох зайлшгүй шаардлагатай байна. Яаж дүгнэхийн, яаж тэр урамшуул юмнуудыг олгохын, тэр нь яаж цалингийн сандаа нөөц хэлбрээр сууж явахын итэр гэдэг юм чинь тодорхой байхгүй. Тэгээд жоох хэдэн төгрөг үлдвэл тэрнийг яаж зарцуулах уу гэдэг юм л яригдаа. За 85 зүүн даваг ямар тагш. За үнэхээр яг энэ агуулга мөн чанарын тухайд шинжлэх юм шаардлага гарсан гэдэгтэй тантай санал нэг байна. Төрийн албаны ангилал өнөөдрийн нөхцөлд нийцж гинэ амьдрал дээр нийцж гинүү гэдэгтэй холбоотой. Ялангуяа мэрэгжлийн үйлчлэгээ үзүүлдэг энэ мэрэгсэн байх ёстой энэ үйл ажиллагааг бол төрийн үйлчлэгээ гэдэг агуулгаар нь төрийн захиргаа болон үйлчлэгээний ангиллыг дахин хуваарлах мөн ажил үүргээс нь хамааруулаад
одоо уян хатан хөдөлмөр эрхлэлтийн систем рүү шилжүүлэх гэдэг энэ асуудлыг бол бид судалж тодорхой шийдлүүдийг бас үе шаттайгаар эргэцүүлэн болоод бусад одоо үе шатанд нь шийднээс ийм байдалтай байна. За төрийн байгууллагуудын удирдлага санхүүжилтийн тогтолцоог бид өмнө одоо хэрэгжүүлж нэвтрүүлсэн байсан. Гэхдээ эннийхээ давуу тал гэдэг юм уу өмнөх туршлага алган дон дээрээ одоо үр дүн юугаа тооцоод за цаашдаа бид яг ямар сегментийг үр дүн суурилсан гүйцэтгэлээр нь санх За Батурчин жаргалмаг шүү. За та бүхний өдрийн амланг айлтгая. За 2021-22 оны ажлын тайлангаа авсан их хурлаа танилцуулж байгаа төрийн албаны зөвлөлийнхэнд бас баярлалаа гэж хэлье. Мэдээж хэрэг ийм бол зөвхөн их хурлын гишүүдэд танилцуулахаас илүү олон нийт төрийн албаны зөвлөлд ямар асуудал байгаа юм бэ гэдгийг бас